Хямрал. Эд том биетэй л дээ. Гэхдээ том биенээс цаашгүй. Би эднэрт жинхэнэ хүч гэж юу гэдгийг харуулъя. Биеэ жаахан халаана. Одоо энийг харж бай. Чи зүгээр үү, найзаа? Уучлаа, найзаа. Хор туухай чинь хүнд штэ. Байна уу энэ чи? Энд нэг бяцарсан талх байна. Би босчихлоо. Өө, ноён талх яагаад оройтоод байгаа юм бол? Тийм ээ. Аа? Ноён талх аа, та яагаа вэ? Хэт их хүчтэйгээс болоод гараа хугалчихлаа. Эсэн мэнд байгаа л боллоо доо. Зайлшгүй юм асуусанд уучлаарай. Гэхдээ хэн үс засах юм? Үс үү? Сүү чи засчих уу? Би юу? Санаа зоволтгүй. Би чамайг гараараа сайн чиглүүлээд өгнө. Мэдэхгүй. Яаж хоолоо идэх гэж байгаа юм бэ? Чамайг надад туслана байх аа гэж тооцоолж байлаа. Юу? Эсвэл зүгээр л өлсөөд үхчих. Оо. Өршөөгөөрэй үсээ засуулах гэсэн. Тавтай морил, тавтай морил. Миний чадварлаг шавь Сүү өнөөдөр чамд үйлчилнэ. Ноён талх аа, би сайн байж чадах болов уу? Битгий санаа зовоо. Зөөлөн талх өөр ядах юмгүй. Зүгээр миний зааврыг дага. Би юу хийж байгаагаа үнэхээр мэдэхгүй байна. Ямар үс чинь 3 инч кремнээс эхэлж байсан юм бэ? Эхлээд яг 2.5 инчээр шүрших ёстой шүү дээ. За. Үзээлцгэнийг 45 градусын өнцгөөр тавих ёстой. За, ноён талх аа. Нэрс үргэлж 1 инчийн зайтай байх ёстой. Наад шоколадны үрмэгээр хачин хийгээд байна. Нунтаг сахарыг тэнгэрээс бууж байгаа цасан ширхэг шиг цацаач. Улаан буутай минь уурандаа шаргадах юм. Би хөлөөрөө хийсэн чамаас дээр юм байна. Нэгдүгээр зар гэж хэлчихлээ. Энийг л стейк гэдэг юм штэ. Сайхан хооллоорой. Шоко хаачих нь вэ? Үгүй намайг хооллохгүй юм уу? Юу? Би гараа хөдөлгөж чадахгүй шүү дээ. Шоко надад тусал даа. Оо. Шоко? За. Махыг ширхгийнх нь эсрэг зүсэх ёстойг мэддэггүй юм уу? Тэр ямар хамаатай? Яаж ч зүссэн ходоод руу чинь л орно штэ. Ямар хамаатай юм бэ гэсэн үү? Зүсэлтээс нь шалтгаална. Би хөлөөрөө чамаас илүү зүсэх юм байна. Яагаад ганцхан мах өгөөд байгаа юм бэ? Ногоо бас идмээр байна штэ. Лууван дургүй гэмээр мэдсээр байж. Шоко тайвшраа. Энд бүр дасчихлаа шүү. Байзаарай. Энэ хоёр хаач вэ? Сүү, Шоко, тоглохоо болиод гараад ирээ. Ганцаараа минь орхичихжээ. Гараа ч өргөж чадахгүй байхад яаж хаяад явдаг байна? Ноён талхнаас болж би хайрцагтаа живж байгаа юм шиг л болчихлоо. Голдуу сайн санаж хэлдэгч хэрээс хэтэрлээ. Гэхдээ гайгүй болов, гараа хөдөлгөж чадахгүй штэ. Ноён талхыг мэднэ штэ. Шарагчинд хийсэн ч амьд гарна. За хорьё. Цагаан эдэний караоке орцгооё. Амттан болгож энэ усан үзмийг идмээр байх. Өөрөө идэх гээд оролдоод үзэхээс дээ. Ямар ичмээр юм бэ? Би усан үзмэнд ялагдахаас татгалзаж байна. Түргэлээрэй. Би сохор болзоотой. Шинэ төрхтэй болмоор байна. Чаддагсан бол тусалмаар байна. Яг даанч гар болдоггүй. Юу? Тэгвэл яах гэж үсчний газар ажиллуулдаг юм бэ? Эндээс явах минь зүгээр. Эхлээд би хаягдсан, дараа нь хашгичууллаа. Тэр хоёр хаачихваа. Би хөлөөрөө хийсэн чамаас дээр юм байна. Би хөлөөрөө чамаас илүү зүсэх юм байна. Хөлөөрөө хийсэн ч би илүү гэж арай л хатуу дуулчих уу та. Байзаарай. Хөлөөрөө гэнэ, тийм ээ. Хөлөө ашиглаж болох юм байна. Талх байгаа бүх их сурвалжаа ашигладаг. Тиймээс хөлөө ашигладаг хэрэг. Тавтай морил, тавтай морил. Цаг авалгүй уулчлалж болох уу? Бололгүй яах вэ? Нааш ирээд суухгүй юу? Хөөе, юу болоод байна? Санаа зоволтгүй. Энэ миний тусгай арга барил байгаа юм. Тоглож байгаа байлгүй дээ. Бараг болчихлоо. Хөөх, та үнэхээр чадварлаг юм аа. Хөлөөрөө зарчихлаа гэж юу? Ямар ч үсчин над шиг ингэж чадна шүү дээ. Харлан үнэхээр засчихлаа. Амьдралдаа ийм гоё үсний засалт харж байсангүй. Ээж би бас хөлөөр засуулмаар байна. Ноён талх, ноён талх, ноён талх, ноён талх. Оливия Фиг Ньютон Джонсны дуу шиг дууч байхгүй юм аа. Тийм ээ. Гэхдээ л ноён талх бодогдоод болохгүй байна. Ноён талх зөв зүгээр байгаа. Хай, энийг харсан уу? Тийм ээ, шуугиан тарьж байгаа хүн болгон харсан. Хөлөөрөө үс засч байна гэж төсөөлөөд үз дээ. Юу гэнэ? Шоко, тэр ноён талх байна. Сүү, хурдан үсчний газар руу явцгаая. Хүлээж байгаарай. Ямар гайхалтай юм бэ? Яг одоо би ноён талхны хөлөөрөө үс засаж байгаа газарт ирээд байна. Одоо гайхалтай чадварыг харцгаая. Тийм аа. Засчихлаа. Энэ зөөлөн талхны мөрөөдлийг хөлөөрөө биелүүллээ. Ингэж чаддаг гэж мэдээгүй юм байна. Санаа зовох хэрэггүй гэж хэлсэн биз дээ. Одоо би өөрсөддөө санаа зовж байна. Гайхалтай. Үсээ засуулмаар байна. Та хоёр яагаад даанаас үгүй зогсоод байгаа? Сүү, яваад зорсон шоколад аваад ир. Шоко, утас өөрөө хариулахгүй шүү дээ. Мэдлээ эрхмээ. За. Тэр мундаг юм аа. Ноён талхаа асууж болох уу? Юу хийгээд байгаа юм? Харахгүй байна уу? Миний алдарт хөлийн тайралт. Хэлээ биз? Би хөлөөрөө илүү байж чадна. Оо, тэнгэр минь хөл ядарчихлаа. Сүү ирээд эндээс бариад. Барьж яах юм бэ? Ноён талхаа гар чинь эдгэчихсэн гэсэн үг үү? Тийм ээ, аль эрт эдгэчихсэн. Гэхдээ хөлөөрөө засдаг гэж алдаршсан болохоор гараараа засаагүй юм. Хөөе, супер одууд хэзээ ч шүтэн бэхрэгчдийнхээ орныг хугалдаггүй. Та нарынхаа ажиллаж байгаа юу? Тавтай морил, тавтай морил. Миний харж байгааг Би харсан уу? харахгүй чадахгүй нэ. Тайвшраад хөлөө сул тавь. Харин би хөлөөрөө үсийг чинь заснаа. Бяслагны тоглоомын талбай. Хөөй сүү, явж тоглоцгооё. Сайн уу Бясалгаа? Яг одоо завгүй байна. Шокогоос асуугаад үз. Боломжгүй. Захиалга хийж байгааг харахгүй байна уу? Өнөөдөр эрт тарихыг хичээж байна. Бөө бүгд л завгүй гэх юм. Чи бага сургуульд орчихоо биз дээ. Коуда бяслаг минь гэж. Хэзээ тоглож гүйхээ болих юм бэ? Чиний насан дээр би өглөө сонин түгээдэг байлаа. Өдөр болгон хичээлээ шаргуу хийж, орой номын санд цагийн ажил хийдэг байсан юм. Залхуурч хэрхэвж болохгүй шүү. За, ойлголоо. Тийм завтай байгаа юм бол зайцхныг салхилуулаад ир. Зайцхныг салхилуулаа. Тэгье, болохгүй юу ах вэ? Зайцхан, явцгаая чаалаа. Дөр ч гэсэн үсчингээс гарах сайхан байгаа биз? Хүлээж бай. Аа? Хөөе, тоглоомын талбай биш үү? Дүүжин даажиндмаар байгаа мó? <laughs> За. Ингэж тоглодог юм уу? Дээшээ доошоо, дээшээ доошоо, дээшээ доошоо, дээшээ доошоо. Нэмэр алгаа. Би дүүжин даажиндаж мэдэхгүй. Надад тоглоомын талбайд хамт тоглох найз байгаагүй. Тийм ээ. Би хамт гулсуур дээр тоглож болох уу? Юм а. Бяцлаг байна штэ. Манай өвөө шиг үнэртэй. Тоглоомын талбайгаас явж үз өмхий минь. Ингэж дүүжин даажинддаг юм уу? Хөөх, хөгжилтэй юм аа. Хаачих гэж байгаа юм бэ зайцхан? Аа, гулсуур. Өө энд юу хийгээд байгаа юм бэ? Энэ манай тоглоомын талбай. Эндээс яв. Чи үнэхээр муухай үнэртэй юм аа. За, явцгаая зайцхан. Явангуут нь агаар зэвэршиж байна шүү. Тийм ээ, би ахиад амьсгалж байна. Уг нь их хөгжилтэй байсан юмсан. Одоо даанч чадахгүй. Аа, хаачих гэж байгаа юм бэ? Энд баахан барилгын материал байна штэ. Чи энүүгээр яах гэж байгаа? Аа? Аа? Дүүжин таажин байна штэ. Зайцхан, хоёулаа өөрсдөө гулсуур савлуур хийх үү? Төгс болж чадаагүй ч гэсэн хоёулаа гоё тоглоно. Эхлээд алин дээр нь тоглох уу? Аа? Энэ хогийн цэгийг тоглоомын талбай гэж байна. Энэ хог чинь ажилладаг юм уу? Бохир юм байна штэ. Та нар ингэхэд хэн юм? Тэнэг юм асуусан болохоор чинь чамайг гэгэрүүлэх хэрэгтэй юм шиг байна даа. Нэр Сүйтэй талх. Буржгар байцаа их сургуулийн уран барилгын тэнхимийн шилдэг оюутан шүү. Би бол шоколадтай үрмэгтэй Жигнэмэг. Жигнэмэг коллежийн инженерчлэлийн мастер. Дотор засал чимэглэлийн охин тэнгэрийг хар. Өдөөрүүлсэн сүүтэй сироп. Бидний хүчийг нэгтгэвэл төгс тоглоомын талбай барих шиг амархан юм байхгүй. Эд нар яг яадаг гэсэн бэ? Би цоо шинэ зураг төсөл гаргаадах юм. Тийм ээ. Энийг л пост модерн загвар гэдэг юм. Оо, ямар сайхан болов вэ? Загварыг хянаж үзээд баталлаа. Одоо би авангард биш, амттан шиг нүдгэлбэм чимэг нэмээд л болоо юм. Аа, хэтэрхий чанан болгочихвол барих боломжгүй болчихно шүү. Юу? Миний гайхалтай загвар руу нойл минь гэнэ? Яншаа инженер. Чи юу гэнэ? Найзуудаа. Миний гайхалтай багийнхан яагаад муудалцаад байгаа юм бэ? Бидний шиг чадварлаг оюун ухаантнууд хүчээ нэгтгэх юм бол дэлхийг улам сайхан болгож чадна шүү. Уучлаарай хамтрагчаа. Зүгээрээ. Одоо эвлэрий хамтрагчаа. Энэ гурав нээрээ шилдгүүд юм байна. Хөөе, бясалгаа. Наана хараад л зогсоод байх юм уу? Ха, ирээд бидэнд туслахгүй юм уу? За. Багийнхан, хамгийн гайхалтай тоглоомын талбайг барьцгаая. 1 2 3. Ура! Аа. Аа. Хөөе, наадахаа сайн тогтвортой хийгээрэй. Төсөл зургаа гаргачихлаа. Гэхдээ дараачийн алхам будаг юм уу цемент байхгүй. Бүр хямарчихлаа. Тэгэхээр бууж өгнө гэсэн үг үү? Бууж өгөх үү? Дэндүү хөдөлмөрлөж, дэндүү хол явсан. Одоогоор бууж өгнө гэдэг сонголт байхгүй шүү. Бууж өгөх сонголт байхгүй гэж үү? Юу гэж сүржигнээд байгаа юм бэ? Аа? У. У. Хөө. Хөө. Энэ хүртэл ирчгээд байхад барилга баригдахаа больсон гэнэ үү? Эми ирсэн болж байна уу? Энэ чинь юу вэ? Барьж дуусаагүй тоглоомын талбай юу? Зуурсан гурил нь бас дууссан юм байлгүй. Бид хамтдаа энэ тоглоомын талбайн загвар гаргасан юм уу? Энэ бол бяслаг. Бид тоглоомын талбай барихад нь тусалж байгаа юм шүү. Тоглоомын талбай гэнэ. Та нар хүүхдүүд л байна штэ. Бидний шиг мэргэжлийн байхгүй бол тоглоомын талбай барьж чадахгүй. Бяцхан залуу минь, тоглоомын талбай барих хэрэггүй. Зүгээр тэр талбай руу очиж тоглоо. Үгүй. Тийшээ ахиж очихгүй. Үнэрнээс минь болоод хүүхдүүд намайг тэр тоглоомын талбайгаас хөөчихсөн. Юу? Үнэрнээс чинь болоод хөөсөн гэнэ. Юу ч чаддаггүй хүмүүжилгүй амьтад. Ой. Энэ тоглоомын талбайг дуусгахад нь туслая. Тэгье. Энийг талхны мухлаг хотын хамгийн гоё тоглоомын газар болгоё. Маш их баярлалаа. Тийм ээ. Тулгуур модыг энд, хөндлөвч модыг тэнд. Ха. Энд тоглоомын талбай барьж байгаа мó? Ямар сайхан юм бэ? Миний бяцхан охинд найзуудтайгаа тоглох газар хэрэгтэй байсан. Хичээл зүтгэлд тань баярлалаа. Мә, энийг цангаж байгаа. Цангалгүй яах вэ алагтай. Сайн муу залуучуудаа. Шинэхэн жимсэд. Маш их баярлалаа хатагтай. Гоё юм байна. Хөө, за боллоо. Их гоё харагдаж байна шүү. Зүгээр л гайхалтай. Миний эндэх ажил дууслаа. Хөөй хөөй, би багануудын хийснийг битгий мартаарай. Ашгүй дууслаа. Хөөй найзуудаа, бүгдээрээ хамт тоглоцгооё. Тэр юу вэ? Тэр шинэ тоглоомын талбайг хар даа. Тоглоомын талбай гэнэ хөгжөөнд парк юм шүү. Аварга том юм аа. Их хөгжилтэй байх даа. Биднийг уучлаарай. Бид хамт тоглож болох уу аа? Муухай үнэртэй гэж хоосныг минь уучлаарай. Бидний буруу байсан. Бололгүй яах вэ? Энэ тоглоомын талбайг би ганцаархнаа бариагүй. Бүгд нэг баг болж ажилласан. Тэгээд онцгой болгосон. Нааш вэ? Бүгдээрээ хамт тоглоё. Хөөх нээрээ юу? Чи үнэнээсээ хэлж байна уу? Бид ямар гайхалтай тоглоомын талбай бариав ээ. Зайцгаа. Баярлалаа найзаа. Доноод хамгаалагч дахин төрөв. Рейнжерийн цахил. Талхчны хотыг би хамгаална. Кат. Боллоо. Түр завсарлацгаая. За. Ред. Юу болсон бэ? Аа, онцон юм биш ээ. Өнөөдрөөс эхлээд доноод хамгаалагчийн гол дүр солигдсон. Юу гэнэ? Дарга маань жүжигчнээ соли гэсэн юм л да. Тэр бол хий гэснийг хийхээс биш өөр яах вэ дээ? Хэнээр солих юм бэ? Цөцгий гээд царайлаг залуу жүжигчнийг мэднэ биз дээ. Цөцгий юу? Тэр чинь донот биш биз дээ? Донот байна уу үгүй юу ямар хамаа байна? Тэр хүнд их тал байвал болоо заа юу? Гэхдээ найруулагч аа. Оо, Цөцгий хүрээд ирсэн үү? Аа, би өнөөдрөөс эхлээд Редийн дүр тоглоход болно биз дээ. Бага байгаасаа л донот хамгаалагчийн шүтэн бичрэгч байсан. Ямар гоё юм бэ? За, очоод хувцсаа сольж өмсчхөөд хүрээд ир. За, ийм юм байх. 10 гаруй жил донот хамгаалагчийн гол дүр нь би байсан. Арай дэндэж байгаа юм биш үү? Одоо яаж амьдрах юм бэ? Аа, бүтэх юм нэг ч алга. Хүргэлтийн жолооч уу? Пицца ирлээ. Үгүй ганц пицца хүргэж ирэхэд яагаад ийм уддаг юм бэ? Уучлаарай. Захиалга ихтэй байсан юм аа. Тэр чинь надад хамаагүй. Удсан болохоор пиццаны төлбөрийг өгч чадахгүй. Юу? Үйлчлүүлэгч ээ! Үйлчлүүлэгч ээ! Юу? Пиццаныхаа мөнгийг авч чадахгүй байхдаа яадаг юм бэ? Ажлаас чинь халлаа. Юу? Дахиад халагдчихлаа гэж юу? Өөр ажил хайж олдог юм билүү те? Ред түр хүл ээ. Юу? Сүүлийн удаа чи энэ пиццаг хүргээд өгч. Аа, за. Энийг хүрт хамгаалагчийн Яг зөв гоё байна. Аргагүй л доноод хамгаалагч мөн дөө. Пицца ирлээ. Ноён толгой пицца ирлээ. Баярлалаа. Хаа нэгтээ их л гарсан царай байна даа. Өөрөө донот хамгаалагч юм биш үү? Үгүй ээ, би биш ээ. Мөн л байх шиг байна даа. Юу? Пиццаг авч ирэхгүй юу хийгээд байгаа юм? Ноён-Далгай, энэ пицца хүргэж ирсэн хүн донот хамгаалагч Редтэй яг адилхан биш байна уу? Нээрээ тийм байна. Үгүй би донот хамгаалагч биш шүү дээ. Тийм бол талхчны хотын энх тайвныг бид хамгаална. Үнэхээр донот хамгаалагч мөн байна. Харын үзгээ зураад өгөөч тэгэх үү? Гэхдээ яагаад пиццаны хүргэлт хийж байгаа юм бэ? Харин тийм. Одоо 26 дугаар ангийн зураг авалтаа хийх ёстой юм биш үү? А тэр байна. Юу гэнэ? Яагаараа Цөцги донот хамгаалагчаар сонгогдчихвоо. Цөцги чинь донот биш шүү дээ. Юу, Цөцги нэр хүнд ихтэй болохоор тэгсэн юм аа. Хүмүүсээ цөцгийний цохилтыг хийгээч. Ямар нялуун юм бэ? Донот хамгаалагч бол дугуй хэлбэртэй дундаа нүхтэй байх ёстой юм биш үү? Ноён-Талхай хоёулаа Редэд тусалцгаая тэгэх үү? Яаж тэр вэ? Ингээд хараа зуугаад байж болохгүй үсттэй. Хоёулаа хамтдаа донот хамгаалагчийг дахин төрүүлцгээе. Тийм ээ. Цөцгийг донот хамгаалагч цувралыг сүйтгэхийг хараад сууж болохгүй. Ред, бид чамд тусалнаа. Нэмэргүй. Албаны дарга найруулагч бүгд Цөцгийг хүсэж байгаа. Зүгээр л больсон нь. Юу гэж байгаа юм? Болих гэдэг чинь байж боломгүй үг. Ийм юман дээр бууж өгөх хэрэггүй. Тийм шүү. Бидэнд л итгэхэд болно. Түрүүлээд тарлаа шүү. Одоо ингээд донот хамгаалагчийг дахин төрүүлэх төлөвлөгөөгөө эхэлцгээе. Эхний ажиллагаа бол концепцоо өөрчлөх. Концепцоо өөрчлөх үү? Бодож үзсэн л дээ. Донот хамгаалагч улирал бүр дээрээ өөр өөр концепцтой байдаг. Тийм болохоор бид таныг шинэ өнгө төрхтэй болгож өгөх болно. Тэгвэл ямар өнгө төрхтэй болох вэ? Өдий болтол донот хамгаалагч, үлэг гүрвэл машин, сансрын хөлөг, нинжа гээд олон төрхтэй болж байсан ч нэг л төрхийг үлдээсэн. Тэр чинь юу юм? Талын бүргэд шүү дээ. Бүргэд ээ? Тийм ээ. Чамайг тэнгэрийн хаан болгоод өгье. Хөөх, гоё юм аа. Эхлээд шагшуураар бүргэдийн далавч хийгээд сүүн крем, шоколадны кремээр бие нүүрийг хийгээд шоколадаар далавчийг чимчихвэл бүргэдийн бие бэлэн болно. Сүүлд нь хурц шүү. Бас аймшигт нүдийг хийчихвэл бэлэн болно. Болчихлоо. Бүргэд байна. Ямар гоё юм бэ? Манай ноён талхч аргагүй мундаг. Энэ юу байх вэ? Гэхдээ ингэж гоёлоо гээд яах вэ? Би одоо донот хамгаалагч цуврал тоглох боломжгүй шүү дээ. Битгий санаа зов оо. Яагаад гэвэл бидэнд хоёр дахь төлөвлөгөө байгаа юм чинь. Хоёр дахь төлөвлөгөө юу? Тэр чинь юу юм? Тэр бол донот хамгаалагч Animal Force-ын нээлтийг хийнэ. Хөөх, би малчин загас болчлоо. Сүү, их сайхан зогч байна шүү. Ноён Талхаа, би яхаараа горилл болдгийм бэ? Донот хамгаалагч чинь тавуулаа шүү дээ. Өөр арга. Бэлэн үү? Эхлээд. Энэ олон төрлийн талхнуудын амьдардаг талхчны хот. Тэднийг хамгаалахын тулд таван талх цуглалаа. Донод хамгаалагч Animal Force. Red бүргэд. Дийрлээ. Талх арслан. Сүү малчин загас. Зайдасхан зан. Шоко горилла. Урхурч гэлээ. Харанхуйн Дарк хаанаас араатны хүчээр талхчны хотыг хамгаалах болно. Араатны хүчийг харуулах Донод хамгаалагч Animal Force. Ямар байна? Янзтай байгаа биз? Энэ чинь юу вэ? Эхлэл нь ёстой инээдтэй байна штэ. Хэнд ийм юм таалагдах вэ? Хөөх! Ноён Талхаа бичээхэн оруулмагц үзэлтийн тоо нэмэгдэж байна. Юу? Тэр хар л даа. Миний зөв байгаа биз дээ. Энэ эрч хүчээрээ донод хамгаалагч дуулал жүжгийг хийх хэрэгтэй. Одоо шууд эхлүүлье. Гоё юм болох байх даа. Донод хамгаалагч дуулал жүжиг гэнэ. Ёстой гоё доо. Ээж өнөөдөр үнэхээр донод хамгаалагч гарах юм уу? Тийм ээ, нөгөө нялуун боодор хамгаалагчийг үзэх хэрэггүй. Хөөх, шүтэн бишрэгчид дүүрэн ирсэн байна. Бүгд миний хийсэн эхлэлийн бичлэгийг үзээд ирж л дээ. Дуулал жүжигт тоглоогүй удсан сайн байж чадах болов уу? Тэгэлгүй дээ. Хийдэг байснаа л хийхэд болно. За. Одоо талхчны хотыг би захирна. Тэгж болохгүй. Харанхуйн хаан шударга ёсны нэрээр чамайг өршөөхгүй дээ. Өө, ядаргаатай донод хамгаалагч. Миний хүчийг мэдэр. Миний дайралтаас зугтана гэнэ. Талхчны хотыг галан далай болгоод өгье л дөө. Гал. Жинхэнээсээ гал гарчихлаа. Ээж. Энэ чинь одоо юу болоод байна? Ямар гарцгаая. Хайзан дээр гал гарч байна. Тоглолтоо яах болж байна? Чи чинь гаргахгүй юу хийгээд байгаа юм? Өргөлөөрэй. Тоглолтын танхимд гал гарчих гэж. Гэхдээ бүгдээрээ аюулгүй гараад ирсэн нь аз болж шүү. Манай хүү одоо олдол тоглолтын танхим дотор байгаа. Хүүг минь авраач. Нээрээ юу? Одоо яадаг билээ? Хүү минь. Битгий санаа зовоо. Би хүүг чинь аврах болно. Ред, энэ улаан гал руу орох гэж үү? Болохгүй. Дэндүү аюултай штэ. Үгүй ээ. Би хүүхдүүдийн дэмжлэгтэйгээр донот хамгаалагч болж чадсан. Тийм болохоор хүүхдүүдийн ачийг хариулах ёстой. Ред! Жала хаана байна? Авраач дээ. Хүлээж бай. Ах нь одоохон аварнаа. Зүгээр үү? Эндээс хурдан гарцгаая. Алив. Хаалга бараг л гацчихлаа гэж үү? Одоо яах вэ? Донот хамгаалагч ээжигээ санаад байна. Санаа зоволтгүй. Ах нь ээжтэй чинь заавал уулзуулна. Хамгаалагчийн цохилт! Хамгаалагчийн бамбай! Хамгаалагчийн өшиглөлт! Яагаад гарч ирэхгүй байна? Арай ямар нэг юм болцгоогүй байгаа даа. Хүү минь. Ред вайн. Бяцхан донотыг аварчихлаа штэ. Хүү минь. Ээж. Баярлалаа. Баярлалаа. Хүү зүгээр байгаа нь аз шүү. Хөөх! Ред донот хамгаалагч Жалыг аварчихлаа. Жинхэнэ баатар болчихлоо. Хөөх тэр хар даа Редийн толгой гоё шатаж байна. Яг л галын баатар шиг байна. Ред үнэхээр мундаг байна. Жинхэнэ баатар юм аа. Хийх ёстой юмаа л хийсэн штэ. Тэр ч яхав тоглолтын танхим шатчихлаа. Одоо яана? Одоо дуулал жүжигээ тоглож чадахгүй. Эй чинь зүгээр үү? Найруулагч. Ашгүй азаар зүгээр байгаа бололтой. Донод хамгаалагчийн 26 дугаар ангидаа тоглож чадах нь уу? Аа? Донот хамгаалагч 26 дугаар ангид Цөцгийн гол дүр биз дээ. Цөцгий чинь донот биш шүү дээ. Одоо интернетэд чи баатар болчихоод байна. Нээрээ юу? Тийм ээ. Донот Жалыг аварсан гээд бөөн юм болж байна. Донот хамгаалагчийн 26 дугаар ангийн гол дүр нь чи. Баярлалаа. Нэр нь донот хамгаалагч Галт Баатар Ред дахин дүрснэ нь. Ямар байна? Хөөх Ред эргээд донот хамгаалагч болчихлоо штэ. Галт Баатар Ред дахин төрсөн нь гэв үү? Гоё юм аа. Баярлалаа. Бүгдд нь баярлалаа. Ред донот, Ред донот, Ред донот, Ред донот. Сүү буурцаг 2. Сүү! Халаалтаа яагаад нэмчихсэн юм бэ? Энэ чинь үс чи юм уу, саун юм уу? Уучлаарай ноён талхай үс засалтанд хэрэгтэй зүйлсийг даарчих байх гээд. Юу? Булаацал нь битгий хэл, одоо бүр бүгд хайлаад урсаж байна. Хөө, яваад шинэ бүтээгдэхүүнүүд аваад ир. За. Юу авч очдөг юм бэлээ? Хой хүмүүн. За. Буурцаг аваарай. Буурц үгүй? Өнөөдөр ямар ч буурцаг зарж чадсангүй. Чи авч болохгүй юу хүү минь? Яах вэ байз? Үс засах юм авах хэрэгтэй юмсан. Гэхдээ энэ иймээ үнэхээр өрөвдмөр юм аа. Үгүй ээ. Энэ удаад ноён талхны урмыг хугалж болохгүй. Эмээ уучлаарай. Би гэртээ хоолгүй суугаа Зэнэр минь одоо яана даа? Зэнэр чинь хоолгүй байгаа юм уу? Эдгэшгүй өвчин туссан хүүг ч гэсэн асрах ёстой байдаг. Эдгэшгүй өвчин. Эмээ 100 мянгад буурцаг худалдаж авъя. Оо за баярлалаа. Мэ. Энэ чинь. 100 мянгийнх юм уу? Юу гэсэн үг вэ? Наадах чинь энгийн буурцаг биш ээ. Хүслийг чинь биелүүлдэг ид шидийн буурцаг. Ид шидийн буурцаг аа? Наад буурцгаа тарих юм бол сайхан зүйл тохиолдоно. Гэхдээ энэ буурцагнаас болоод тохиолдсон сайхан зүйлээ хэн ч хэлж болохгүй. Юу гэсэн үг вэ? Буурцаг аваарай. Буурцаг аваарай. Юу? Ид шидийн буурцаг аа? 100 мянгаар гурван буурцаг авч байгаа мó? Тийм ээ, уучлаарай эрхэмээ. Гэхдээ буурцаг зарж байгаа эмээ дэндүү өрөвдмөр байсан болохоор. Чам шиг ажилтантай би илүү өрөвдмөр байна. Энэ муу буурцгаар Болохгүй эрхэмээ. яаж үс засах юм бэ? Яана, миний буурцагнууд. Шоко, чи яваад үс засах юм аваад ир. За. Сүү, цэвэрлэгээгээ хий. За эрхэмээ. Ингэж байгаад хоцорох нь байна штэ. Аа? Ямар энэ чинь одоо юу вэ? Өглөөний мэнд ноён талхаа. Гэхдээ энэ юу мод вэ? Мэдэхгүй. Өглөө ирсэн чинь ургачихсан байна. Үсчний газрыг халхалжихаар үйлчлүүлэгчид ирэхгүй дээ. Харин тийм ээ. Сүү, одоо шууд энэ модыг сугалж хаяад. Мэдлээ. Ёстой нээрээ. Хажи юм болох юм аа. Харин тийм ээ. Хөөх, ямар том юм бэ? Хүй. Гурван салаа байна шүү дээ. Арай өчигдрийн гурван буурцаг ургаад буурцагны мод болчихсон юм биш үсттэй. Аа? Юун чимээ вэ? Тэр дээр нэг юм байгаа шиг байна. Дээшээ авирч үздэг хэрэг ээ. Аа? 1 2 1 2 1 2 1 2 1 2. Арай ч гарлаа шүү. Гэхдээ би хаана гараад ирэв вэ? Аа? Хөөх! Тансаг бүтээгдэхүүний диваажин байна. Тэр чинь юу вэ? Хөөх! Зэрлэг мөөг байна. Тэгэхэд бүр цагаан юм байна. Нэгийг аваад үзэв үү? Аа? Хөөх! Тасралтгүй мөөг ургадаг сав бололтой шүү. Аа? Шоколадан тахиа байна. Хөөх! Шоколадан тахиа дүрс шахаж байна. Хурдан түүдэг хэрэг ээ. Аа? Хүүе! Бүргэм гаргадаг хуур байна. Ахаа, түрүү энэ хуур дуугараад байсан юм байна шүү дээ. Сайхан үнэртэй юм аа. Мөөг, дүрс, гүргэм хүртэл байна. Энэ ч л ёстой үсчний хэрэгслийн диваажин байна даа. Хурдхан захиралдаа хүргэж өгнө. Их баярлах байх даа. Ноён талхаа. Сүү, хаажчгаад одоо ирж байгаа юм бэ? Та энэ бүгдийг хар даа. Мөөг, дүрс, гүргэм хүртэл байна. Юу? Бүгд дээд зэрэглэлийн бүтээгдэхүүнүүд байна. Ийм тансаг юмсаг хаанаас олсон юм бэ? Тэр буурцагны мод. Нээрээ эмээ битгий хэлээрэй гэсэн штэ. Шинээр нээгдсэн дэлгүүрт хямдхан зарж байхаар нь аваад ирлээ. Сүү, чи одоо ажилдаа сайн болжээ. Маргааш ч гэсэн авч ирээ. Мэдлээ. 1 2 1 2. Хөөх, Швейцарын тусгай бяслаг байна. Бэлэг шоколад, хамгийн тансаг зэрэглэлийн үргүй ногоон усан үзэм, чондугийн тоор, алиман манга хүртэл тансаг бүтээгдэхүүн дүүрэн байна даа. Ноён талх үнэхээр баярлах байх даа. Гайхалтай. Хөө, хамгийн тансаг бүтээгдэхүүнүүд байна. Танай үсчний газар ч үнэхээр шилдэг шүү. <laughs> Зүгээр дээ. Ноён талхаа би ирлээ. <laughs> Өнөөдөр ч гэсэн тансаг бүтээгдэхүүн маш ихийг олоод ирлээ. Хөөх, нээрээ юу? Сүү, эднийг хаанаас олсон юм бэ? Аа, нөгөө дахиад нэгийг аваад ирье. Хаанаас ийм бүтээгдэхүүн олж ирээд байгаа юм бол доо? Үгүй нэг дагаад явдаг юм уу? 1 2 1 2. Эднэрээс өөр шинэлэг юм байхгүй юм байх даа. Хайж үзье. Хөөх, энэ юу вэ? Бор мөөг юм болов уу? Хөөх, зөөлхөн юм аа. Мяу. Энэ чинь муур байсан байх штэ. Хурдхан зугтъя. 1 2 1 2. Муур энэ буурцагны модоор дамжаад буугаад ирвэл яана? Ноён талх Шоко хоёр руу дайрах байх даа. Хурдхан энэ модыг сугалаж хаяна. Сүү муу зойлог. Буурцагны модон дээрээс тансаг бүтээгдэхүүн авч ирээд байсан байна. Би ёстой үдцүүлээд өгнө. Өрөвийн усан үзэм алим манго чондуугийн тоор хүртэл ийм газар гэж байдаг. Оо, тасралтгүй ургаад байна. Би яагаад ингэж байгаад байна? Савтай үсчний газар руугаа аваад явна. Оо, гүргэм гаргадаг хуур байна. Энийг заавал авч явах хэрэгтэй. Өө, шоколадан тахиа дүрс гаргаад байна. Чи ч гэсэн хамт манай үсчний газар руу явна. Чамайг барьчихлаа. Йоо, нуруу. Энэнээс болоод уначихлаа шүү дээ. Аа? Аа, муур байна штэ. Мяу. Талхыг авраарай. Ноён талх Шоко хоёрыг заавал аврах хэрэгтэй. Сүү наадахаа болиоч. Хөө, уначихлаа. Сүү болохгүй. Тийм ээ. Сүү буурцагны модыг унагачихлаа. Одоо яаж буух юм бэ? Ингэхээр муур бууж ирч чадахгүй. Одоо ноён талх Шоко хоёр аюулгүй. Нэг сарын дараа. Ноён талх сураггүй болоод бүтэн сар болчихдог. Тэр ер нь ингэхэд хаана байгаа юм бол оо? Харин тийм ээ. Сүү одоо хоёулаа ч гэсэн шинэ ажил хайж олъё. Ноён талхыгаа санаад байна штэ. Та яг хаана байгаа юм бэ? Тэр чинь муур байна штэ. Сүү хар даа мууран дээр. Мяу. Ноён талх байна шүү дээ. Мяу. Сүү, Шоко, уулзалгүй удаж шүү. Ноён талх Юу болсон бэ эрхмээ? Энэ муур бас юу вэ? Энэ зойлгийг сургахад жаахан удаа та. Миний тэжээвэр мууртай танилц. Чита. Мяу. Ноён талх аа тэгвэл үсчний газараа яах юм болж байна? Бид таныг ямар их хүлээсэн гэж? Одоо намайг ноён талх гэж битгий дуу. Би бол ширэнгийн хаан Брэд байна. Явцгаая. Явна Чита. Терминатор талх. Хайрт минь хайртай шүү. Би ч гэсэн. Ой, тэр ардаа хосууд явж байна. Хойдаад байна. Самар шидэж тоглох уу? Өө, тэгэл дээ гоё санаа байна. Энүүгээр цохиулаад салаарай. Хонгор минь чи зүгээр үү? Хөөй. Өө? Харсан уу? Овоо юм аа. Хайрт минь муу талхнууд байна. Алив зүгээр явцгаая. Хэн нэгэн эдгэрэг шийтгэл өгдөг байхаасай. Одоо хэнийг зовоох вэ? Аа? Юу вэ? Тэр хар даа. Цахилгаан захиад байна. Тэр талх юу вэ? Сүнс юм байх даа. Тэр чи өгцөн гэсэн байна. Одоо хүртэл өтгөн шингэнээ ялгахгүй юм байна. Бид нар лөө ойртож байна. Юу вэ? Живхзүүд юм байна. Яаж байгаа чинь энэ үү? Гуй амаршөө намайг битгий гэмтээгээч хүссэн бүхнийг чинь өгнө. Наад хувцсаа надад өг. Хувцас уу тэгэлгүй яах вэ? Өмд бас хэрэггүй юу? За баяртай. Жимстэй цай бэлэн боллоо. Баярлалаа. Өглөө жимстэй цай уух хэрэгтэй. Энэ чинь юу болоод байна? Энэ талх юу вэ? Чи чинь одоо хэн? Би бол Терминатор талх. Терминатор талх аа? Ямар инээдтэй. Миний буруу дахиад шолохгүй. Цаашдаа нэг удаагийн аяга хэрэглэхээ болиод усны сав ашигла. Усны сав чинь төвөгтэй дөө. Хөөе, талхыг зодох нь. Юу л болоод вэ? Харцгаая. Хөөх, тэд яг их рүү чиг юм а, тийм ээ? Юу л яг адилхан юм байна. Арай дагаад ирэхгүй. Ямар хурдан юм бэ? Такси! Хурдан талхны үсчний газар руу яваарай. Хурдан явахгүй юу хийгээд байгаа юм бэ? Тэд машин хөдлөхгүй байна. Тэр талх одоо юу вэ? Таксинд битгий суу. Хурдан хөдлөөрэй. Цугтаах минь. Намайг яагаад байгаа юм бэ? Эндээс үсчин хүрэхэд 3 минут явна таксинд сууж байдаг. Орчныг бохирдуулагч аргагүй муу юм. Бусдын таксинд суух болих ямар хамаа? Автомашинаас ялгарч байгаа хаяг дэлхий нь дэлхийн хүрээлэн буй орчныг бохирдуулагч. Тийм болохоор ойр зайд алхаж явах. Талхыг аваарай. Нааш хөөгөөд ирэхгүй байлгүй. Ноён Далай яасан бэ? Ямар нэгэн болоо юу? Үгүй ээ, гадаа нэг солиотой талх намайг хөөгөөд. Үгүй энэ талх яахаараа энд байгаа юм бэ? Сүү Шоко саяын хэлсэн нөгөө талх. Тэр таны хамаатан юм биш үү? Тийм ээ, яг адилхан царайтай юм байна. Ямар юмны чинь хамаатан? Наа талх чинь аймшигтай мангас. Хурдхан цус. Намайг яагаад зовоогоод байгаа юм бэ? Зовоосон юм биш ээ. Чамд байгаль орчноо хамгаалахыг зааж байна. Гэнэт юм байгаль хамгаалах вэ? Тайлбарлаж өгөөд байхад ойлгоогүй хэрэг үү? Та хоёр хоёулаа тайвшир. Сайхан агааржуулагч асаач. Өрөөний агаарын хэм 18 байна. Хэт их агааржуулагч ашиглавал нүүрс хүчлэнхий их ялгарч дэлхийн агаарын хэм өснө. Дэлхийн агаарын хэм хоёр хэмээр л өсөхөд борооны хэмжээ нэмэгдэж хот усан давтаж байгалийн гамшигаас болж олон талх амиа алдна. Тийм болохоор болж игэл сенс ашигла. За, намайг уучлаарай. Болчихлоо. Шоко, ингэхэд юу болсон юм бэ? Ой, сугалаанд хожсон юм уу? Мм. Шинэ гарсан даашинзыг нь авч чадлаа. Үнэхээр авмаар байсан юм. <gasps> Яаж байгаа чинь вэ? Шоко, хувцас хийхэд ямар их ус хэрэгтэй байдгийг мэдэх үү? Ганц богино цамц хийхэд 2000 литр, ганц жинсэн өмд хийхэд 10,000 литр хэрэгтэй. Тийм их гэж үү? Хувцсыг будганд оруулахад маш их хэмжээний ус бохирддог. Тийм болохоор гарцаагүй хэрэгтэй хувцсаа ав. Мэдсэнгүй. Уучлаарай. Талхаа, Сүү, Шоко та гурав гурвуулаа хүрээлэн буй орчны бохирдлын аюулыг мэддэггүй юм байна. Би та гурвын амьдралын хэвшлийг өөрчилнө. Оо, дуусчихсан байх даа. Сүү, шинэ крем спрей. Яаж байгаа нь энэ вэ? Кремний 1/3 нь үлдсэн байна. Сайн сэгсрээд хэрэгэл. Байна уу? Сүү байна. Өө сайн уу бисtka? Аа. Усыг ингэж үрж байдаг. Усны дутагдлаас болоод ямар олон талх зовж байгааг мэдэх үү? Гарцаагүй хэрэгтэй хэмжээгээрээ л ашигла. За. За хоолны газар уу? Хааны хоол 1, иргэдийн хоол 2. Яаж байна? Хүргэлтийн хоолоор өдөрт 850 мянган хог хаягдал үүсдэг. Цаашдаа өөрсдөө хоолоо хийж ид. Энэ муу терминатор талхнаас болоод ядарч үхэх нь. Яагаад ингэдэг гээд байдгийг. Ой чи. Хогоо ангилан ялгадгүй зуршил чинь хэвээрээ шив. Чи яаж байна? Цаас бол энгийн хог. Спрейний сав бол хуванцар. Сонин цаасны сав руу хай. Дахиад хогоо ангилан ялга. Намайг яагаад байгаа юм бэ? Ноён Талх аа яасан бэ? Терминатор талх бас нэг юм хийгээ юу? Энэ терминатор талх хамаг хогийг газар асгачихлаа. Юу? Тэгэж болохгүй дээ. Тэгж болохгүй байх аа. Хогоо ангилан ялгаагүй болохоор асгасан юм. Хогоо сайн ялгаж байж хуванцар болон цаасыг дахин ашиглаж болно. Ганц би хогоо ялгахгүй байхад болохгүй юу байна? Миний наад хувиа хичээсэн бодлоос болоод энэ дэлхий сүйрч байна. Та арай ирээдүйгээс ирсэн юм биш үү дээ? Тийм ээ. Миний амьдардаг ирээдүйн талхчны хот орчны бохирдлоос болоод сүйрлийн ирмэгт байгаа. Энэ юу вэ? Хар даа, холограм байна. Ус нь бохирдож уух усгүй болсон. Агаар бохирдож амны хаалт хорт хэн баггүй бол амьдрах аргагүй. Ирээдүй ийм болох юм уу? Ноён талхай ямар аймшигтай юм бэ? Бохирдсон талхчны хотод бүгд амиа алдаж байхад нэг талх яг өөртэйгөө адилхан төрхтэй робот талх хийнэ. Тэр талх бол ноён талх чи. Хөөе, би байна. Ноён талхай та уйлж байна. Ирээдүйн сүү бохирдсон ус уугаад гашилсан сүү болж Шоко бохирдсон агаараас болоод хөгцөрсөн. Яана? Миний бие хөгзөрчихсөн байна. Сүү. Талх чи найзуудыгаа орчны бохирдлоос болоод амиа алдаж байгааг хараад өнгөрсөн үеийг өөрчилж ирээдүйн талхчны хотыг амьдрахад таатай газар болгохын тулд намайг хийсэн. Энэ чинь үнэн юм уу? Одоо ч гэсэн оройтоогүй байна. Ирээдүйгээ өөрчилж найзыгаа авармаар байгаа бол хүрээлэн буй орчноо хамгаалах хөдөлгөөнийг эхлэх хэрэгтэй. Ийм шалтгаантай байжээ. Бид орчны бохирдлын аюулын талаар ерөөсөө мэддэггүй байж шүү дээ. Ядаж одоо мэдсэн нь аз юм даа. Ойлгосон бол одоо шууд хогоо ангилан ялгахаас эхэл. Ойлголоо. За. Зогс. Гайхалтай өдөр байлаа. За. Хүрээлэн буюу орчноо хамгаалахыг хичээхээр өдөр бүр урамтай байна. Агаар өчигдрөөс ч илүү цэнгэг болчихсон юм шиг. Ингээд байхаар ирээдүйн талхчны хот ч гэсэн цэвэрхэн болох байлгүй дээ. Хүлээгээрэй. Хогоо хаа хамаагүй хаяж болохгүй. Хогийг хогийн саванд нь хаях хэрэгтэй шүү. Хогоо ангилах ёстойгоо битгий мартаарай. Аа, за уучлаарай. Өнөөдөр ч гэсэн бид талхчны хотыг хамгааллаа. Үнэхээр урамтай юм аа. Бүгд хичээж байна шүү. Бүгд таны зааж өгсөний л ач шүү дээ. Бид баярлаж байгаа шүү. Тийм үү. Гэхдээ одоо миний цаг дууслаа. Юун цаг? Тарах цаг гэсэн үү? Би 7 хоног л ажиллана. Тэр чинь юу гэсэн үг вэ? Ашгүй 7 хоногийн дотор та нар бүгд хүрээлэн буй орчны бохирдлын аюулыг ойлгож хүрээлэн буй орчноо хамгаалж эхэлсэн болохоор миний үүрэг ингээд дууслаа. Болохгүй. Дасчхаад байхад Бидэнтэй хамт хүрээлэн буй орчноо хамгаал л даа. Би удахгүй ажиллахаа болино. Миний заасан зүйлийг бусад талхнууддаа заагаарай. Болохгүй. Битгий яв. I'll be back. Болохгүй. 30 жилийн дараа. Сүү, Шоко, жаахан хүлээч. Терминатор талх удахгүй ирээдүйг өөрч. Хөөх! Дээшээ хар даа тоосон цэр алан болж байна. Хөөх, агаар цэвэрхэн болж Ээж цоргоноос бохир ус биш цэвэр ус гарч байна. Амсаад үзээдхье. Тийм байна. Гоё юм аа. Цэнгэг агаар сайхан байна шүү. Амны хаалтаа авалгүй ямар их удав. Терминатор талх чадчихсан байна. Ноён талхай. Сүү, Шоко, хоёулаа эрүүл болчихож. Юу болоод байна? Бид хоёр идэгчихлээ. Тэгвэл Терминатор талх чаджээ. Сайн байлаа. Чиний ачаар талхчны хот маань эргээд цэвэрхэн боллоо. Тийм ээ. Шидэт данх. Даваа гараг бол 7 хоногийн хамгийн сайхан өдөр. Даваа гарагт буцаад ажилдаа явдаг. Өнөөдөр бол хамгийн сайхан өдөр. Яагаад хөдлөхгүй байна? Би чинь ийм сул дорой гэж үү? Би туслая. Хар даа. Энэ бяцхан хүүд яаж талархлаа илэрхийлэх вэ? Ав ав миний тэрэгнээс юу дуртайгаа ав даа. Хөөх, баярлалаа ноёнтоо. Өө, чихэр байна штэ. Энийг авч болох уу? Гараа тат. Наадахыг чи зарах ёстой. Харин оронд нь энийг ав. Өө, баярлалаа эрхмээ. Аль дээрээс хойш данхтай болъё гэж бодоод байсан юм. Энэ толбыг арчиж. Яа! Аха! Ийшид данхны бирд байна. Энэ данхны эзэн нь Оо, энэ түүхийг саначихлаа. Би гурван хүслээ хэлнэ, тийм ээ? Гурван хүслээ? Юу яриад байгаа юм бэ, Жаала? Дижитал ертөнцид 3 гэдэг чинь хэтэрхий бага. Чи 300 хүслээ хэлж болно. Хөөх, гайхалтай юм аа. Би үргэлж Донод цагдаагийн тоглоомыг авахыг хүсдэг байсан. Чиний хүсэл миний тушаал. Энэ чинь огторгуйн хүчний улаан хөрөн өнгөтэй Донод цагдаагийн цөөрөн гарсан загвар байна штэ. Баярлалаа данхны бирдээ. Сая удаа баярлалаа. 300 удаа баярлалаа гэж зүүн Жаала. Би данхандаа орж видео тоглоом тоглолоо. Намайг дуудаарай. Надад одоо 299 хүсэл үлдлээ. Юу хүсдэг юм билээ вэ? <laughs> Миний дотроо гар нь хугарчихлаа штэ. Санаа битгий зов Жаала. Би туслая. Яа! Данхны бирдээ дотрооны гарыг засаад өг. Засварын багаж. Дотрооны гар засагчихлаа штэ. Та хамгийн мундаг доо хамгаалагчид урагшаа. Хүслээ хэлж бусдад туслах сайхан байна шүү. Одоо 298 хүсэл хэлэх үлдлээ. Талхны мухлаг хотын бүх нарийн боовны мөрөөдлийг биелүүлнэ. Өвдөг минь гэж алиад нэг ч алхаж чадахгүй юм шиг байна. Йой. Йой. Баки, таки. Тэнгэр минь гэж цахилгаан тэрэг одоо өвдгөөр яах юм бэ? Яа, ямар хүйтэн юм бэ? Намайг цавуулагтай хийсэн ч болоосой. Өө, цавуулахгүй байх тийм муухай биш юм байна. Тэр сайхан юм аа. Надтай гэрлээч дээ цэцгээ. Хайртай шүү. Апарус, батарус. Энэ миний хар ч биш шүү дээ. Цэцгийнхэн минь бодитоор харах ямар сайхан юм бэ? Бусдад туслах нь энэ ороогийн хамгийн сайхан мэдрэмж. Явж ноён талх Шоко хоёрын мөрөөдлийг ч гэсэн биелүүлнэ. Ноён талхаа, Шоко, өглөөний мэнд найзуудаа. Яагаад гунигладаг юм бэ? Ямар нэг юм болоо юу ноён талхаа? Өнөөдөр битүү захиалгатай байгаа. Уг нь өдийд миний үсчний сургуулийн зээл дуусчихмаар юм аа. Хаваа явах энгийн тэз хэд гэдэг бол би үнэхээр амармаар байна. Бүгдээрээ гутарчихсан байна. Энэ урвайсан царайнуудыг гэмийлэхгүй бол болохгүй. Данхны бирдээ талхны үсчний газрын гэр бүлд анхаарал тавиарай. Надад мөнгө харуул. Мөнгө. Оюутны зээлээ төлж дуусгалаа. Юу? Хаваа явах тасалбар уу? Би явлаа хөвгүүд ээ. Би тэднийг жаргалтай болгож чадаж байгаа байх аа. Бусдыг баярлуулвал би хамгийн жаргалтай болно. Өөр хэнд тусалдаг юм билээ? Бас ахиад цоо жонгоолгогч шиг эвдчихсэн үү? Сайн уу хоёроо? Юу хийгээд байгаа? Нөгөө юу? Аа, манай бяцлаг найз уутаа банкнд орхичихсан юм. Гэтэл банк хааж тийм ээ тий. Би дотогшоо оруулаад өгье. Данхны бирдээ тэдэнд хаалгыг онгойлгож туслаарай. Сесам онгоогоо. Яаж онгойлгочих вэ? Баяртай найзуудаа. Байзаарай. Сейфний хаалгыг бас онгойлгоод өгч гэж чадах уу? Тэгэлгүй яах вэ? Би сайн залууст тусалсандаа баяртай байна. Би компанийн соёлд үнэхээр дургүй. Би насаараа бүхээгт суух хэрэг үү? Бүхээг хамгийн муухай. Битгий санаа зовоо. Надад даатгачих. Юу яасан гэнэ? Хөөе бирдээ үнэт цаасыг 500-аар буулгачих. Тийм ээ. Нэг өдрийн ажлыг амжуулчихлаа. Хөөе яасан бэ? Сургууль хамгийн муухай. Хэтэрхий гэрийн даалгавар өгөөд байна. Санаа битгий зов Жаалаа. Зүгээр юу хүсэж байгаагаа энэ данханд хэлчих. Энд бирд амьдардаг юм уу? Тэгвэл тэнгэрээс хар гаригийнхан бууж ирээд манай сургуулийг үүрмэг болтол нь нураагаасай. Юу? Ямар муухай хүсэл вэ? Хар гаригийнхан ирээд. Болохгүй дээ. Тоглоомын газар руу явна. Яах вэ? Машина зогсоогоод бууж өг. Өөрөө ихтэй Тустай. Бууны цаасны үнэ унасан болохоор одоо цалин авахгүй. Банк байшинг минь авна. Миний толгой загтаад байна. Ноён талхай ажлаа хийхгүй байгаа юм чинь аргагүй штэ. Тэнгэр минь гэж ерөөсөө ийм юм болоогүй байсан ч болоосай. Аа? Үгүй Шокогийн онгоц байна штэ. Үгүй. Шоко! Би юу хийж вэ? Битгий сандар. Зөв хүсэл хэлэхэд л болно шүү дээ, Сүүнжаал минь. Гэхдээ анхны бэртээ миний хүслээс болоод талхны мухлаг хот гамшигын бүс болчихлоо. Шидэт анхыг авахаас өмнөх тэр үе рүүгээ буцаад явмаар байна. Цаг хугацааг ухраагаад. Аа! Юу? Яаж ингэв вэ? Энэ бяцхан хүүд яаж талархалаа илэрхийлэх үү байз? Ав ав, миний тэрэгнээс юу дуртайгаа ав. Энэ гялалзсан данхыг авмаар байна уу? Үгүй ээ. Зүгээрээ аль хэдийн нэгийг авчихсан. Би ажлаасаа хоцрох нь байна. Ахын баярлалаа ноёнтоо. Тусалсан дахин баярлалаа, бяцхан хүү минь. Баларх шахлаа шүү. Дахиад анхны цаг хугацаанд орох шахлаа. Ноён талхай, Шоко, өглөөний мэнд найзуудаа. Би оюутны зээлээ төлж чаддаг ч болоосой. Хаваа явхад хэр хямд вэ? Ноён талхай, буржгар байцааны их сургуулийг төгссөндөө баярлаж яваарай. Сурсан мэдснээ өдөр болгон ашиглаж байгаа штэ. Юу? Шоко, та арал руу дааж нээгээд аз жаргалыг олохгүй. Аз жаргалыг хорон бүрээс мэдэрч сурах хэрэгтэй. Байзаараа юу? Зайцгаа, битгий ийхэд найзаа, санахыг хичээ найзаа. Гэдэс цаддаг, харин сэтгэл цаддаггүй гэдэг шүү дээ. Өдөр бүрийг сүүлийнх юм шиг өнгөрүүлье. Бүгдээрээ аз жаргалтай эрүүл байгаадаа талархъя. Ажилдаа орцгооё. Даваа гараг 7 хоногийн хамгийн сайхан өдөр. Даваа гарагт буцаад ажилдаа явдаг. Сүү гашилчихсан юм байх. Тийм ээ. Сүү угаасаа хачин л доо. Гэхдээ өнөөдөр бүр галзуу юм уучихсан бололтой. Үсчний газрын гөлөг. Хөөх Шоко, хоёулаа ажил дээр яг зэрэг орж ирлээ. Ихрүүд. Ямар жижигхэн ертөнц вэ? Хөөх, өглөөний мэнд зайцгаая. Идээрэй найзаа. Чи нээрээ сайхан амьдрах юм а. Тоглож хоол идэхээс өөр юу ч хийхгүй. Хэлээд яах вэ? Бид нэр ялгадсаа цэвэрлүүлэн түрээс төлөхгүй үнэгүй амьдран. Тэгээд бидэнд юу ч өгөхгүй шүү. Өгдөг шүү дээ. Хариуд нь нөхөрдөн байдлаараа бидэнд баяр хөөр бэлэглэдэг. Болж үз. Хойд насандаа зайдас болж төрөх юм шүү. Ээж чанамал, хүүхэд чанамал, аав чанамал. Үгүй энийг ээж чанамал болгоно. Эсвэл авга ах чанамал гэх үү? Үгүй, чамд гадил үс зохиж байна. Хүүхэд чанамлаа, энэ ямар байна? Сүү, сүүн крем. Сүү. Жинхэнэ асуулт бол та нарын аль нь өвөө чанамал вэ? Зайцгаан түр хүлээж байгаа ч чухал юм хийж байна. Гүйцээ сүү, чи халагдсан. Одоо явж үз. Ноён талхай үгүй. Сүү. Гүзээлзгэнэ, нэрс, шоколад. Дууслаа, хар даа. Гоё болжээ. Та үнэхээр суут өссөн юм аа. Шилдэг нь байна гэдэг амаргүй. Зайцхан, чи юундаа ядарсан юм бэ? Ажил хийдгүй байж? Тэнгэр минь юу ч харагдахгүй байна. Тоглолтоос хэрэгтэй юмнуудыг чинь аваад ирлээ. За баярлалаа. Тийм ээ, цайны цаг. Өнөөдөр хэн өдрийн хоолыг хариуцаж байгаа вэ? Би. Бүгдээрээ каритай будаа иднэ. Оо, болох л юм. <laughs> Хамтдаа өдрийн хоол хийнэ. На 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 на. Нөгөө л нэг хуучны кариг яаж гоё амт оруулах вэ? Аа, карины оронд карамель хийвэл бүр илүү чихэрлэг болно. Ноён талх халуун ногоонд дуртай. Тиймээс энэ халуун чинжүү яг болно. Луван уйдгартай амттай. Эрзэнэн чихэр хийнэ. Мөөгүй. Хөөсөн чихрэн дээр тийм ээ? За болчлоо. Одоо буцалтал нь хүлээе. Өдрийн хоол бэлэн. Оо, дажгүй амттай болж. Чихэрлэг үнэр үнэртэж байна. Миний маш нууц карины жор, нууц нь карамель. Үгүй хэлгүй дээ. Зөөлөн амттай бол. Сүү бодож байснаас дажгүй хоол хийдэг юм байна. Зайцгаа чи идээч. Би гоё хоол хийдэг. Тэгж байгаад зааж өгнө. Үгүй. Чадахгүй байна. Би яагаад ансны үлдэгдлийг гаргаж чадахгүй байгаа юм бол? Толгойгоо сэргээхээс. Шоко, энийг яагаад хийгээгүй юм? Хийхэд их хэцүү болохоор та өөрөө хийгээд үзэхгүй юу? Ой, би даргачин шүү. Өө за, тийм үү? Аа? Бүх үлдэгдэл нь гарчихсан юм уу? Буруу бодоод байсан юм байх та. Хөөх, харих цаг болчихжээ. Маргааш уулзацгаая. Баяртай. Хаста банана. Зайцгаа, баяртай. Чоко, хоёулаа ахиад л зэрэг ажилдаа ирлээ. Ихрүүд. Гайхалтай. Хөөх. Зайцгаа, чи сайн уу? Сүү, цай тавиад хааж тэхүү. Би байхгүй бол энэ үсчний газар баларна даа. Чи их азтай нохой шүү. Өдөржин тоглохоос өөр юу ч хийхгүй. За Эрхмээ, очлоо.